Azıcık da çok vakit değil. Şot tabi Şöyle. tost çiçe olmadı. Şot işte. Çoğut. Bu zemir tabi çiçe. Çoğut. Bero. Tam kalktı Bero. Bero. Mondog o kokşu bende. İyi. Kötü işte. Yo yo yo. Sen tabi tarafında yağmur yuğu da. Hay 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 bana ha stream үзэж байгаа бүх хүмүүст тэнд үзэж байгаа. Зөв үзэж байгаа. Европ гэсэн. За өмнөх стримийг үзчихсэн болвол үдсэн болвол нөгөө биелдэ ямар ч хөгжүүлээд одоогийн байдлаар 91-тэй явчихин. Тэгээд рек тоглож үдцгээе. Тавуулаа. За манад бол Байна, Манго, Starboy. За тэгээд шуу бид тав байгаа. Эсрэг баг, Чанг баг таарсан шүү ихнийг. За тэгээд тоглоё. Шүү. Порой мэри даблтай байсан юм чтэй. Тулцсан уу? Тий, даблтай байсан. Бравсаа. Тий, порой мэри чек хийх юм уу? Хэцүү үлээ. Гоё штт. Найс. Заа гоё. Стор бой. Ой ой ой. Байна уу? Хм, байна уу? Байна. Гур болоч. Мачи. Оо, исэн уу өсөрсөн шин. Тим бодо мангал. Ямар ч юм байна. Ганга зарж байгаа юм чи хайсан таах байна уу? Найс. Томоно перлтэй л оч. Тэгээ. За, тэр одоо баран бог би нэг болоо. Би нэг болоо. Нэг тогтсон юм тоо юм. Тэгээ хайш юм байна. Aha, дараач. Ор болох гээд гарах гэжсэн чи өгчлөө. Мачи. Найс. Аха, комп юм чи таа, стоп чи. Яг окей, ойлголоо. 3 секунд, 3 секунд. Хамгаалц, хамгаалц, хамгаалц. Ийм штэ, ийм бүйд. Мачи. Ой, за буцаага би авъё. За, мачи. Гой. Гой татмаа, татмаа. Найс. На оддын өвчм өвчм бүгэ болоор гэж. Манго над оддын өвчм өвчм өвчлөөр Европ сервертэй л очи гаргараа. Энэ Австрал сервер өөр газар шүү. И за минийх минийх минийх. Мацч байгаа талт чинь. Байна гуй, байна гуй. Ойо. За доош ихсүүлээ таараа. Бидний комп манах скиллэр хожихгүй, багаар л хожин штэ. Харин хаад одоогоос илүү баг. Ер нь урд талд нь гарсан маш шууд дэш хөтлөх зүйл байлаа ш. Аа. Авач хуу яа тууч юу. Авса. Гоё. Авса. Найс. Найс. Би зилвэр даймэрхгүй юм биш. Гоё штэ амгаа. Чаа чи дөрв. Яа! Гоё шүү. Гараас. Гоё шүү, гоё шүү, гоё шүү. Дарцсан байхгүй юу? Зүгээр, зүгээр. Хой. Итгэ. Гурав шитгүү. Гурав шитгүү. Оо ши. 24 дээр энийх болсон юм байна. Аа гоё. Нэг юм аа. Самбраав, самбраав. Аа ичл. Оо гуур. Оо хатаг. Би подтаа. Би подтаа. Шоу байна. Би подтаа. Би подтаа. Окей. Ичл, ичл, ичл. Яг нэг чадахгүй гэсэн. Тий. Хоп. Ой аха. Найс. Энэ 24 номер юу байхгүй бод байхгүй юм. Тэр би чадахгүй. Тот тот тот. Гой хамгаалт бай. Авсан. И. Гой гой. Шууд шахаа шууд шахаа. Марч. За бат бот шал хим бот шал. Йоо. Ойо. Аа.
Nice. Гол болсон уу? Интерсептер байна. Уу. Да, яг явсан шүү дээ. Анкер юм дээр байгаа. А? Анкер голд дээр байгаа. Тэх оо, цастаа нь цагаар. Тата. Хой би. Starbo ягаад стрим хийхгүй байгаа юм бэ гэж. Хийх охоо. Төхөрөмж нь хэвчээ гэж байгаа шүү дээ. Төхөрөмж нь интернетийн шийдэж байгаа та. Starbo удахгүй. Starbo Facebook хийх баха. Байна. Би YouTube-ээр хийдэг болсоо. Тэт. Ой. Найс. Та тайвширч болохгүй шүү мага. Наад л чинь 3 шидэл бариад байгаа шүү дээ. Кик оф таваар дэрэн. Тэт. Таваар 2 шидэл. Найс. Хоёо. Найс. Кик оф руу 2 давхарлах шаардлага болсон чинь тэр бүр шүү дээ. Тийм. Тэр жин нь баран шидэл тавьсан чинь. Яс юм байна. Ой. Ой. Найс. Эсэ сүгд ороод хүн зогсчихо. Байна байна уу? Хопас энэ шаг үү. Вач. Оо. Ногоон байлаа. Ногоон артлаа шьт. Авсаа. Анга гоё шүү. Яан гуккосо. Хап. Яа. Ойо ойо ойо. Гуучан нэг порч. Ой дасаг уушо. Тач аваа. Гатчаа. За за. За би гараат. Йо! Чи тийш. Йоо. Йе миний миний. Миний миний. Наа дарна. Шидэн шүүхээр нь шидэлтрүү явчихлаа. Алгарсан юм би. Ой бой наашлараа. Заагаа шүү. Миний пас амар мууштай наашлахгүй. Хоба. Эно. Найс. Оо зүрцсэн. Shit. Та дүр стикер амгахад наад учин бүр гай болно л та. Тгий тгий. Тгий тгий. Энд ихтэй стикерс хамаагүй дарж болохгүй болчихсон юм байна. Анхаа. Аваарай. Ой, тайм. Ой. Би ногоорууд татсан. Миний яагаад диспойл татсан юм? Наад бол чи нөө анкер нь ажиллаа тэгээд байгаа хаа та. Ой. Унтлан заслаа та. Зүгээр зогсож явах юм өргөлчлөө шүү дээ. Тот. FIFA тэгж байгаа FIFA гарахаар FIFA стрим ээ. Тэр ээ чант. Найс. Аа. FIFA гарцсан уу? Тэнд 3 оноо гэсэн юм аа. Аа. Ээ за миний хүнд байна байна ха. Мач. Яа. Уг нь хамгаалсан шүү дээ. Найзчлаа. Мангагүй. Боё. Боё. Миний пасс та сүм шиг явж байна. Гоё явчихна. Сүхгээр очиж байна. Та 80 дээр болохоор. Гоё явчих. За миний шүү. Цочлоо. Зайн. Оо. За энэ хүнийг манго гэдэг нь шүү. Аа. Та. Мана манго ог нь их сайн төглөгч байгаа. Гимэн жоохон саагүй. Жоохон гэдэг нь шүү дээ. Жоохон бие тавчихдээ. Йоо! Йоо! Би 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 гуцээ. Оо! Яши талчлаа. Ой хамгаалт. Баггүй баггүй баггүй. Марч. Айц. Яа! Затли. За.
Тэг бид жоохон матер хойдё. Зурсаа. Зассаа. Гоёо. Яа. За зүгүр зүгүр зүгүр. Хамгалч хамгалч. Апмар. Sorry, sorry. Баярлалаа. Дэмжүүлсэн. Дэмжүүлсэн. Харж байгаа, харж байгаа. Байна бүтэн байгаа шүү дээ. Сая чиний л. Үй. Зэрэг фондор юм байна. Төвн мундаг юм байна. Харин тийм байна. Төвн мундаг юм байна, мундаг байна. Зүгээр хаасан. Гражик төвн гоут гэсэн, гоут гэсэн. Мангагүй. Мангагүй. Дээгүй шүү. Найс. Ик чи ик. За, миний аврал 91 таа байгаа шүү. Манайхны хит байсан гэдэг. Би манай хит хараагүй. 94. 94 төг байгаа юм тийм байна. Миний 91 төг. Би нэг ажил ихтэй их тоглож чадахгүй. Тэг хүнээ хөвжүүлж чадахгүй наа би л тээ. Тэгээд жоохон хэстээсээ жоохон хэцүү байгаа шээ ойлгоорой. Ээ. За. Эх их их. Гүйж болж байна. Ой ялта. Аа, за арай барахгүй байна. Тогс юм аа. Үц юм аа. Жараа барахгүй. За манай стрим үзэж байгаа хүмүүс бас нэрээ стримээ гоё. Найс. Лайк, майк дараад нөгөө шеэр мэр хийгээд зэрэг манаха. Яг хүрээ. За миний. Star Boy нь ямар мондөг юм бэ гэж штэ. Магадгүй нэг зэн юм шиг яах вэ? Би энэ дэлгэцэн дээрээ коммент гаргадаг болсон чи өнө гоё болчихлоо шүү. Шууд уншиг даа зүгээр. Шууд уншаал. Тэгэхээр та нар коммент бичээд байгаарай. За би уншиж байгаа шүү. Ээ. За би юм яриха байлё. Байнагу. Айс. Йоо, тааш бодогш. Миний биелтний өндөр 7 нэгтэй билүү? 7 0-тэй. Наа, за. Үгүй. Би ч ахгүй үлээ. Мангагүүгүүр. Хи. Манах, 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 манах. Анти фокс болвол коммент өрчсөж болвол. За. Ошо ямар баярлалч. Яа! Гой гарцсан. Найс. Тийм ээ, би анаа авах таам уу? Би удахгүй алдах болноо. Угаачсан. Гүүвэл яа. Төрөө. Тэ кофта. Тэ анаас чи. Аа. Яа. Цаг бол юу ч болчихгүй сайн сүйлийн бодлоо. Харин сүйл рүү жоохон яачлаа харин тий. Би спам дэ, спам дэ. Шил болоог охт орчмаа. Баларлаа. Айт шидэхгүй байгаа юм биш те 10-аас 0 гэж шүү. Миний төв гобер шиг төв биш ээ. Миний төв шидэж мэдэн зүгээр миний төв бүрэн хөгжөөгөө байгаа шүү. Шидэж мэдтэнэ. Тий next gen PlayStation 5 дээр тоглож байгаа шүү. Манга шүү. Ой. За хамгаалч. Хамаад хамаад. Мачи. Кюхт мэн. Найс. Айшо. Арай ч үгүй ах та байлаа. Манайх амар байж мэдэж авна штэ. Тэш толдор штэ. Зүгээр зүгээр. Гой гой гой. Баяваа. Миний фотоо гацаад байна. Яана. Би орсон болов. Чара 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 чара. За. Ямар ч 3 3 өгөхгүй л яваа. Ай яа. Бой бой бой.
Гацсан уу? Гацсан. Байна уу? Гацсан шүү миний. Оо гацсан байна шүү бой. Shit яана оо. Мэдгүй ягаа гэж юу? Гацаа гараад шүү дээ мөний. Манай интернет юм байна. Аа. Яана одоо бой багчаа. Сэтгэл хилүүлж тийм. Тэг оо. Одоо би тэгэ бандуулсан. Авь. Аа. Арай бандуулахгүй л гүтээ. Банд нь банд мал. Оо тийм үү? Оо ямар тийнийг. Оо. Гарсны гарсаа тараад. Оо. Яг нэг гоё стрим хийж байгаа те. Түгхээ одоо ямар өөдгөө юм бэ? Төби ганцаараа гарч байгаа юм уу? Тий. Усан бай. Тэ ямар ч яваад харья. Тавц яв яв. Тэ яваа. Дуусхаас өөр аргагүй шүү дээ. Юу болсон вэ? Харцгаая. Сонголт баг. Аа яг ингэнэ. Эй. Эй юу басна. Яа, мангат мангат мангат. Холын битэд удаа. Эй, эй тэ жоохон хөдөл зоод авах гэж. Тий, бид нараас ер нь хамгийн сайн тоглолтог нь бооё. Угаса баг бүтэнгээс нь. Бик монч удаас. Яв яв яв. Яв яв яв. Явж тусгаа. Тэг кофт юу. Яа. Эй, хоосон байдлыг удаага. Читүүлч. Мо тоглолт юм аа мо тоглолт амар мо. Яагай. Би сух сух сух. Ямар мундаг лаг хүмүүс үдчихэж байна та бүхний. Бишрэн хүндэтгэн залбир мөө. Ямар хүмүүс хэрэлдэв? Үтгэе. Ямар муу юм бэ гэдэг. Аа? Яс муу юм гэна. Үргэлээ яа. Харин тиймээ муу хүмүүс байгаа ба. Одоо бодвол тоглоул. Тоглоул одоо бодвол манисыг амар л хочхол хүмүүс байгаа байлгүй дээ. Хоп. Аа за за за. Ой. Йее. Тийм хоо жоохон хөвтөж байгаа. А 10 оноогоо бариад байна. Би тоглоомн дээр хүртэл хейтерстэй гэхээр би ч гэсэн үнэхээр алтмаштай юм аа. Тандер дээр гоё байсан шүү гэж. Баярлаа. Тэгсэн алсан шүү дээ. Байна гоч байна яа. Байна гоо. Байна байна. Хатлаш. Сэтгэлч. Хат хат хат. Ятарцаа. Тагцаа. Үй. Зөөц. Би шидтийн атрибут нэг ч аваагүй гоо шидэхгүй. Оогч. Байрал би шатсан ба штэ. Тэ штэ чи одоо сумаа авна штэ. Хамгаад фото хийвчээ. Тийм үү, тийм. Сумаа авахгүй бол тэр бодгийн сумаа хэрэгтэй сольчихгүй юу. Бид мэд байгаач. Горын нэг сүлийн нэг. Дотор нь ачаа цаврах. Ий, ий, ий. Оо, аваач яах вэ? Аа. Босонга, босонга. Мач. Найс. Наачяа тэ ямар айн юм бэ? Үсэрлээ штэ. Одоо ээ. Мач. Наач тэ яагаад дураараа юм бэ? Зүгээр заслон тавихад л зүгээр наач зүгээр шуу шидчихсэн штэ. Заа таавууц гэж оцсон чи. Ээ. Би сумаа тагтахаар гурлуу гарчаад ахын тэгэхээр доор ингээ унаа аваадах яах вэ? Үгүй доош хатар шоу тийш нь хараа. За би шоу доороо гурлууч юу гэж хараад байна. За. Хойштэй манго. Анзы. За би шоу доороо авах ташгүй. Анзаарч байгаа анзаарх юм чинь. Наач хийчлээ. Оо авц. И. Тэр байна мэт. Аа, юу ч үгүй. Баста эйтер.
Тус. Хойто. Зэ. Болж шүү. Ганцхан шүү. Татан зүгээр хамгаалаад бас шүү. Тэгээ тэгээ тэгээ. Шидлээ дэр. Аяо. Авсан авсан. Найс. За сүүлийн үйл. Ганцхан шүү. За манайхан юу нөгөө коммент момент дээр хэрүүл хийж байгаа нөгөө шеэр мээр хийгээрэй манайхан. Э тэргээ зүгээр шилчдэг үү? Лайк байка дараад сабскрайб ати саб ютуб штэ чи нэрэ. Сабскрайб бидрээ дараарай хоё. Мэдээлэл давталгааны цагаа жоохон юу яаж? Ашиглая гэж юу? Ашиглах болсон болохоор. Окей. Гурван хүш ээ нэг зөөрөө амуулах хав ш. Хамгаалц. Дахиад хамгаалц. Аваач. Аа алгач. Хөрөгч хөрөгч гараач. За байга байга зүгээр. Тэд тэр гарцсан. Яа навш. Ээ хайш явч. Харин тоттой юм шүү дээ. Гүйж болохоор юм. Би залж орно мөр гэж байхгүй шүү. Мачи янзын юм анго. Ой юу шүү дээ. Бэний годруугаар гоцруу энэ дараа аа гоо. Яасан бэ? Алтай юу? Аа шийдэлч шүү дээ. Окей. Хойд доош авсан шүү. Нөгөө болон дээр очираа. Бэний гол даавар. Мачи. Яндэ. Чихт. Түрүү. Нөгөө хин намаа муу гэж чи зүгээр аслуу сая. Яа. Дуурал. Эй, гоё шүү. Мачи. Мачи. Найс. Одоо тарчгаа. Хоёр хоёр булангаа. Аа, тэр булан. Зүгээр юм. Би наа нүгөөс. Баяр. Адын мас битээ. Заси, заси, заси. Наа таныг барьч. Аа, барьчихъя л та. Барьцсан шттэ. Явуулах юм уу? Ээ, яан зэ? За зүгүр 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 яг гоё итгэлтэй шидчихмээр байна манго гоё юу оо найс хап хап ёо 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 найс найс тогтё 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 шүү тогтё шүү тогтё шүү мачи яа за зүгүр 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 мачи шидлээ Амбас. Ой. Яа хаяч. 8 оно 16 ребанттай суграад байгаа мэн л. И. Чес. Чес. Аа, алгач. За. За, за, минийх байна. Жохоо. Манго. Байна яарэ. Байна гүй. Хитүү, байна хитүү. Хитүү, хитүү. Хитүү, яа, битээ дуудараа, яа. Манайхан байна. Зүгөө зүгөр, 15. Бөмгийн оо гаргуулчих байна. За, засъя. Гойдоо. Аа, хоцорцоо. Орч. Наа, шууд. Байна. Яа, хотлоо байна. Тэгэхээр 2 3-аар байна. Модератор байгаа шүү дээ. Манай модератор ч стар боо шүү дээ. 14. Зүгээр цагаа байх юм байна. Цагаа байх юм. Ой, сайн. Блок дооч. Цагаа барина. 2 3 давтай. За. Байна. Наавис компе. Байна дэр ягаад байна. Ээ, харин ди зүгээр ингээд өөрсдөө довтолчихоо маанго зүгээр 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 шүү. Бороо хөх шүү. Доороо суучнаа би асуудал. Ээ, энэ одор байна. Одоо одоо. Баг. За. Ээ. Аа, хэрэг таа.
Зайвс шүү дээ. Нэг рост ч чи дээ. Чарч. Ой гой. Аа гой блокинг фол. Ой. Энийг нь хийхгүй л дээ. Сайн яах вэ? Манго зургатар гарч байгаа шүү. Хичээгээрээ түмэн үдчих шүү. Менюс сухгүй бичээд шүү. Юу нү? Хэн бэгсэв? Аа. Дур гэж. А польцоо, польц, польц. А үсрэхгүй юу, үсрэхгүй. Эй, төгч юм биш, чихгүй. Одоо. Аагай. Чихгүй, пас чих. Оо, шитгүй үс юм уу? Ич тэ шитгүй гэж боддог гэсэн шин. Өөр авчул авчихал хэсэн шин. Оо, яг л зурагтаар үтж байгаа олон төвөндөө бас гоё цагаа барай үтүүлчих гээд байгаа чи. Авсан. Хай, бүгд хараа над дээр оорцсон, омборцсон. Манай таг удаа нэмэж авах гэж. Йоо, йоо. Дата. За жи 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 жи. Ой гүч гсэн. Ой гүч гсэн бас яа. Тэд дөр оноо тасарсан байсан тул та тий. Үй дараа чи. Яг л тарсан юм да. Бэч бэч мен өөр. Мен өөр. Мачи. Тотон зүгээр хажиад нь хүнч ирээд үтсэн шээ. Аа наа чарш. Аа яа. Аран гараа. Одоо тань наа оноо гаав. Яд за хочлоо очлоо. Бой үдсэж байгаа юм бой бой. Энэ муу юм гээд спамдаад байгаа хэвээр яачааш тээ блокч очтээ. Юу яачааш тээ. Юу лээ? Юу яаж байна? Дэлхийг сайдуулдаг чи юу лээ? Яах вүлээ? Блокдох юу лээ? Бандах тээ. Бандчаа чи. Ударгатай бай. Хожоод ахна чи. Муу ингэж ах. Ударгатай. Аккаунтаар ороод ирэх гэж. Энд аккаунт ч байхгүй шүү дээ. Энэ юу нөр юу үзэж байгаа гэж мэдэхгүй байгаа юм аа. Айлын 5 нь муу юм байна гэнэ. Айлын 5 чи гоутуд орж ирсэн шүү дээ. Гоутмууд орж ирсэн шүү дээ. Тэ. Голд гоут. Голд гэдэг нь гоут гэдэг нь хамгийн сайн тоглогч нар гэсэн цалаар байна. Хожигддггүй тоглогч нар сайн гэсэн. Хожигддггүй тоглогч нар гэсэн. Тим хүмүүсийг хожоодох ч юм уу гэдэг. Тэгэхээр тийм бид нар тийм болоогүй шүү дээ одоохон дайж. Тий. Оо левел нэмсэн. Гоё. Бой чам бандцсан уу? Бандтагаа би энэ юу яаж вэ? Шоу байл ба. Бид нар дуусна шүү. За, би гатрыг хийх нь 1 минут. Окей. Арон нэр мэс хамбар мамртай. Хамбарт нь алсан шүү дээ. Чия гарыта. Байна ч нэр шар юм шүү дээ. Би одоо л бар болчих юм дөө. Юу мундаг юм байна. Энэ нөгөө нэг утас ингээд яат шүү дээ. Махилцуултгаас өөр юу гэдэг вэ? Олсон. Наддгүй мөн үү? Наддгүй. За, өөрийнхөө атрибьютын нэрээ хүмүүст үзүүлчих нэр. Атрибьют одоохондоо ийм байгаа шүү манайха. Өө, шагналаа авчих. Тэсэр яваад авчих. Бичл левелийнхээ шагналаа. Энэ амар хэцүү юм аа. Чадахгүй юм. Би тэр пошинг дээр өсөрдөг дээр нь хоёр удааад юг авчтаг шүү дээ. Давхар систем юм аа. Хаачихгүй шүү. Түүхээ 24 хэд дээр авсан бэ?
Наадт юм байна. Одоо манайхан ийм юм асуухаа болёо тхүү. Тэгвэл 24 гавгай наадтайгаа ярьж байгаа нэг хүнээс тунд ярьж байгаа бас гавгай авчлаа шүү. 150 орчим доллараас яг яриад 100-аар авчлаа шүү. Ангой одлаа яриад байгаа. Мэдхгүй дараа л хэл. Тэгвэл 24 гэсэн 150 доллар, 100 доллар, 70 доллар гэсэн. Гур дөрөв өрөөнтэй багс тэг. 3 билүү? 4 билүү? 3. PlayStation 4 их гэж бас байгаа. Тэгээд бас PlayStation 4-ийн тэр нь 60 орчим тий. 60 орчим байгаа. 60 ахлаар. Бид нэрт ихтэй харагдахгүй л шүү дээ. Тэр нь. 5 дээр. 4-ийн нь. Тий. Store дээр харагдахгүй лээ. Аа, мэд. Яа. Тэгээд зүгээр карт тоглож байгаа нэг хүмүүсийг л харагдав л дээ. Уу яг нөгөө нэг дараасо. Стараас л. За, attribute-ууд бол одоохондоо ийм байгаа шүү. Close shot дүүрэгүүл байгаа юм. Гэтэ close shot гайгүй өндөр байгаа юм биш үү? Boy. Driving layup харин юу ч байгаа юм бэ? Driving layup ч хэрэггүй л дээ. 67 тал байна. Post control юу ч байгаа юм бэ? Шидэлт бол юу ч аваагүй хараа. Юу өрөмдөд вэ? Юу болоод байна? За тэгээд хамгаалалт бол ерөнхийдөө иймэрхүү. Offensive rebound одоо ер нь дүүрэг нэ тэгж байгаа. Тэгээд ерөнхийдөө иймэрхүү attribute-тэй бааж их юм бол иймэрхүү баажууд авцсан байна да. Энэ жилийн баажны систем бас шал өөр болцсон. Дараа нь тэгж байгаа нэг тухтай тайлбарлая. Ягаад тэр би яг үнийг л одоо тайлбарлах гээд өөрөө ч ойлгож амжаагүй. Үнэнээ л хэлээ гээд. Иймэрхүү баажуудтай. Энэ Aerial Wizard. Энэ My Career тоглохоор ерөөсөө нэгээр явахгүй болохоор. Ер нь бол хамгаалалтын хүн гэж ойлгож байна. Хамгаалдаг. Тэгээд тогтдог. Баг зэргийн шиддэг. 74-өөр шиддэг. Гэхдээ одоохондоо шидэлттэй юу ерөөсөө яагаагүй байгаа. Attribute ерөөсөө аваагүй байгаа. Attribute бол энэ шидэлттэй attribute-уудыг хоосон байгаа. 74-өөр шиднэ гээд тэгээ 74-өөр намайг хийнэ л гээд байгаа юм да энэ боо. Би одоо эргэлзээд л байна тэр энэ. Яг хийх үү? Хийнэ. Хүмүүс хийгээд байгаа юм шиг та. Ер нь жоохон хэцүү байл шүү. Яг тийм байх шиг байлаа. 74 бол хэцүү байх шиг байлаа. Байж байгаа. 74 жамшуутай хураа суув. Уу, турбо орчлоо шүү. Йоо ёо. За, энэ бай тав. Болцсон шүү. Давхар турбо толцсон аа. Starboy comeback байхгүй юу л гэдэг. Comeback их жоохон асуудалтай байна. Ажилтгээр л сайн уу төгөө. Цаг зав гарахгүй байгаад. Starboy нэр нь гарч ирэхгүй юм. Үй. Нугай тав л да. Айлаа би үзэтээ да. А биш э тэр чи ингэж үздэг үлээ. Үй Starboy нэр нь гарч ирэхгүй шүү дээ. А энд байна энд байна надад та. Над дээр хаш алгуул. Явуулчлаа. Чао блоклцсан юм шүү Starboy. Аа, барыг тэгсэн юм байна л та. Тэгээ өнгөрсөн стримийг үзсэн хүмүүс байгаа бол нэрэ өнгөрсөн стримийг бодвол царай барайгаа уншуулсан байгаа юм шүү дээ. Гэхдээ би царайгаа дахиж уншуулнаа. За, 3 тоглоно гэж бодоод шууд яаж шүү. Coin асалж шүү. Coins байж байгаа. Тэгвэл би бас coins ачи. Аа. Тийм. Та нар яас их. Оо, надад 30 минутын ганц л байгаа юм байна. За, нёгийг л дарчих. За, яг 3 тоглоно гэж асалж шүү. За. Хоёр цаг хойно тама. Тий. Биш ээ, цаг 30 минут. За тийм. Над руу нэг cross chain-и watch-га request явуулаа л. За явсан. Орой. За орой орой. Орой орой орой. Let's go guys. Comeback-ог нь хиймээр л энэ. Үнээр цаг зав гарахгүй. 7 хоногийн ганц 2 өдөр л баг тоглож байгаа. Ийм бахар барь хийв гэсэн үг ч юм. Зя. Цаг тав нэвэл уг нь хиймээр л хэв. Та хи. Үгүй би чи хар биш бор болсон биш тий яс. Яах тас. Би жоохон тургаа байгааз. Үгүй зөмөр гармаар санагдвал энэ интернетээ талчмаар юм шүү. Хийжсэн чинь аваад тоглолтын дундур бандчлаа. Дээр энэ юу ч сар бандус
За би тоглолт дээр 23-аас ер нь тоглолтын мета бол шал өөр болсон байх шүү. Чи шиг насалнаа гэнэ. Туртай юм аа. Би одоо үсэн. За наа хүмүүс чи анхны тоглолт гэж ах шиг байна. Тэгээ. Хайр л үлдээ. Дөгөө. Тэ парк дээр дээр толон гэж яваа. Гэхдээ зүгээр хайр гэнэ болооч. Хүү 7 хоногийн 2 хоног цагдаа 21-нд үйлдэв. Хин 21 л үйлдэв. Тийм брада. А хин үү? Боо юу? Боо ч угаасаа тустай хон гайхаад байна. Даа байна аахгүй. Намаг өөтэ хүмүүс ингэ наслан маслан гэж яриад байгаа юм. Би болох шал өөр юм яриад байгаа шүү дээ. Эрэгтэй хүүхдүүд бол 40 хүртэл их хөдөлгөөнтэй байд юм байна гэдэг юм яриад байгаа шүү дээ. Оо! Би алцхан цаа наад нэг мангар хар юм руу очих уу, хоошоо очих уу? Яахаа мэдэхгүй алцхан цаа алцсан шүү дээ. Нилийн өндөр болсон шүү дээ. Айд шак байна уу та? Нарид шак л юм шиг байна. Мангар хар байна шүү дээ. Дэкор. Зоомоо. Катак танк харьяа. Манайхан харуулна. Би удлаа. Манайхан харуулна. За, энэ эн чинь байна да. За. Шууд захиалгын дага харуула. За, өөрөө хармаар. Утла хүний ямар өнгөрөө. Ээ. Тийм. Каваа уу яа. Йоо. Оо ямар амир хөөргү. За, түр мангар хартай. Аа тахацсан яг ч юм. Вэйд гартаа өглөө. Либрон вэйд хоёр нэг айдаг амар шоолт гэсэн. Нэгээр ачаад түг. Мач. Тэр чавч. Хөөе энд наа фойлдод байна. Хоёр бачк орчихжээ. Зүгээр зүгээр. Ээ. Уралч нь барьсан чинь нисээд алга болтгоо гэж хэлсэн. Мангастар мастар. Болог хийнэ хин. Йоо. Ай. Таарсан шүү дээ баг. Гой. Аа. Аль юу пайчихгүй юм юм уу? Нэгээр ачлаа. Харин тий. Анхлын үүдэг ярина. Шалдах уу яах вэ? Бодсон юм аа. Төөгөө ормоор л байна. Оо за. Ойч. Мангар харийн ашиж байгаа самбар авиви ч нэ одоо. Оо! Айс. Маргааш стрим хийхгүй аа, маргааш ажилтай. Маргааш мандаа юустэй ч. Тэштэй. Маш ажилгүй үйл ажилтай байж таа. Тэштэй. Найс. Йоо, онцон дуртай та. Тэгж байгаа л нэг завлаа. Эрдэлт оролттой нэг стрим хийнэ. Ороод төр. Гой. Мангараар нь үлдсэн шүү. Тий удаа ш. Уй. Уй. Мач. Нас юутай тайм хийх тохиолд байгаа юм байна. Тий, баян би бүх тохиолдоо. Бет тавьж олт юм уу гэдэг. Над над бет гэдэг чинь болно болно. Тийм сайхан юм биш шүү манайхаа. Статка чи бодолтой хэрэглэх болно. Тийм сайн юм биш шүү. Йоо! Харсаа. Йоо, Симо Манго. Сайхан гаргаа шуу шидчихгүй юу? Мачи. Ха шуваалтц. Ямар сайн юм.
74% шидэх гэж атрибут аваагүй чи шидэхгүй би. Хурдан байш шүү бас аа. Ууш. Харин нэг юм парк дээр алддаг байсан даа гэнаа. Утгагүй 24 инж парк дээр алнаа. Билтүүтэй яг их өтерхэр. Найс. Хоёр бачгийн дундаа сондох. Хм. Хамгийн дэж гүн замбраасаа ч байна. Тэ рек тоглолч. Мачи, арай холуу. Арай холуу. Арай холуу. Оо найс. 2 секунд. Ма. Хитс. Яа. Тайминг хэвчээ. Тэ тэ. Мачи. Хой манайхны шидэлтээ очивгүй. Шидэлтүүдээ очивгүй. Хайгаа. Би хоёр дахь шидэлт хийлээ. Яа яа яа. Танах удаан юм шиг мартал хурдан дараадах юм байна сэ. Жита тав тоглохгүй ойртоо. Ойртоо гэж ер нь тоглохгүй. 6 харамсан. За тий 6 гарахаар сонирхъя те нэрэ. Яг бондо нэг сонирхох бах те. Тэг юм бэ. Түкэйч дээр нэг орох бах те. Илүүд жита дээр орсон сонно. Тассан аа алгач. Миний төрөл жилтээ сүлд бач. Аа уу. Амар сайн. Хотлоо авчих шүү. Аа, за винийх нь. Баялаа, баялаа яагаад вэ? Аа. Гэш анаа чи ойрох юм уудах юм шүү, тэ? Үрэх. Би таа дээр багтаа. Аа. Тэнт тэмэс. Хочход асуулгүй байсан юм шигтэй. Ой ой. За барьж хэлэн мөрөө онд онд болохгүй. Хүүе манай. Манайх чи шидэлтнийг авах болчихо. Зүг зүрх юм. Манго бол энэ бүтний яхан гэдэггүй хатар. Ой. За амир. Яа. Яа энэ дан. Гараа хөвчлөөстэй бараа аваад. Тэглээ арай. Хоёр энэ биш орчлоо. Бана. Нас хитвэ гэн үү? А би юу? 14 төв шүү дээ. Аран дээр тань шүү дээ. Аран дээр чи хэд хэлээ? 14 хөш. 2009 оных. Блокт хийж байгаа төсөөлнө. Тэгтээ би энэ мангар харыг блокт чадах юм болоо та. Вач. Оо. Тимэ. Түкэ 24 хаард юм аа. Тий, ер нь нилээ хэцүү болцсон байлээ. Тэгээ очихыг олноо. Мачи. Ави. Магар харыг аалгач. Ер нь тоглоомч нэрээ хараад жоохон гимийн мөн мартаатай бас өөрөө төлтөө. Тэгээ одоо энэ минийгээ чичэн засаад апдейт эдгээр хийгээд. Ана мангач. Ой. Ямыг ултаа суртаас хой тайлбарладаг юм шүү. Над чи цээжний багаар хоос ярих. Аа. Ави. Ээ.
Оо, шамталтай юм даа гоо. За миний хараа өрсөн зүрц. Ай. Мангар хараа хоёр алтчлаа шүү. Мангар. Яанц. Мангараар бүр суудсан наа чи. Хой нэг хэч хидээд өгч. Наа чи бүр сууж муугаад тэнхтээд. Би одоо барьсан барьсан. Ок, о найс. За. Төхөө 24 easy байгаа хүн байв. Тэгээ одоо борч ирээд барьсаг бүгдийг хажаад өгөрөө баярлаа. Мангаар чи тийм юм дээр бод толтой. Хараад аккаунт дээр. Йоо! Тэгээ дараагийн босолт аваад дөрөв Джордж хангаа. Яа, quick game тоглолтог хүүхдүүд ийм нэг бахаа да. Тэрнтэйгээ нэг quick game шигэ бодоод тэрийгээ нэг жоохон поро моро дээр тоглоод гайгу амархан байгаа. Амархан байна гэж бодоод. Би quick game тоглосон шүү дээ. Хав дээр хэлсэн. Заач хавтад. За. За бослоо. Наач шүү дээ. Окей. Ядарцаа. Окей. Дараа шууд ингэжсэн. Найс. Та юуны хэн гурвынхан гадна тавихгүй. Тэгье. Чи нүрээж ирлээ. 2 гар 2 талаас орох. Чинээ заслоо яваад байгаа юм бэ? Ноо орчлоо. Оо! Яа. Quick game stream тэгж байгаа л нэг хийвэл хий да. Би бараг л өөрөө би quick game тоглоддог болохоор. Nice. Би лактаад байна. Яна. Манай шидтэй дөрөө сонгохгүй нүс. Left биш. Биш. Юу гаар. Түр гацнаас хойш. Юу болчихлаа та? 8-аас 1 гэж шүү. Йоо, арай арай. Ямар ч зэднийг авчна уу? Тэгээд дараа нь тестлэж байна. Нэг тестчихгүй. Батлаа, батлаа. Оо, хийчих. 10. Уу, амтуу. Амтуу. Мач. Молок. Оо, аач. Хой. Хой. Хоё. Эндон. Айс. Яй. Манга төв дээр нь очилт тагсаж байгаа юм. Төв чинь хараа. Пас. Гоо. За хамгаалч байна. Оо. Найс. Оо, ямар ч гай юм. Амир амир данк хийх юм бэ. Слэм данк контест юм хайшээ. Цинкэр тасна. Ааха. Мангар дээр байгаа. Ой. Инди. Бен. Бен. Ох, хөрхи. Магараар их алчлаа. Quick game-с шал ондоо шүү. Quick game тоглодог хүмүүс quick camera-аар төсөөлж орж ирээл тэгэл
Над том том ярьж байгаа ам чи ар тагцсан дээрээ гараал үлддэг юм шүү яг үнийг л. Quick game-с шал өөр юм. Drive юм хүмүүс адилхан байдлахын гэж бодож байгаа бол наач чи нийл бодол. Нөгөө хагсаа нийл бодол гэдэг шиг. Чи нийл бодол, чиний бодол зүв байх. Алптаа ч юм уу дөө? Алптаа мó? Аа за алптаа байна дөө. Шал өөрөө л гээ хэлээд байгаач. Өөр гิจи үлгээд байх юм. Чикэн ту. Яач. За. Я. Хүмүүс ямар ч амшиг төр шидэж юм аа нөө. Таагурч. Кевин Портер GT тоорлогсон л нэр юм байна шүү дээ. Би бол GT тоор. Come on you team ба. Nice. Тэрэ дугаар нэгтээ би. За би нэстим аа. Би нэстий шүү. Яг л дарсан шүү. Бодоох юм. Бачи. Оо ямар амар пас. Аа. Шидэлт яагаа орохгүй. Бат бүгднийх нь оо. Харин тий, бүгднийх шидэл орохгүй. За, жоох мууснаа. Үй. Хоёо. Энэ харж байгаа шүү дээ. Бамтцсан наач сая орох уу яах уу. Бамтцсан баас өгөөд. Тэрийг алтчихлаа. Хайд нь шидэл. Төв гараа, төв гараа. Гоё. Яа, ковер орцсон уу? Орцсон байна шүү дээ. 8% ковер. Тэр чавч, биний хөө. Тэр хиний чавч вэ? Шоугийн чавч. Манго. Мангогийн чавч байсан шүү дээ. Яа! Зараа төрлөлтэй. Өө тэр манго. Мачи хэлсэн галтас. Мачи. Айс тус кос хор унцдаг юм биш үү шүү дээ. Дабл дабл. Өөрийн боол хөл спид үстэр унцдаг байх юм гээд болох. Тэгээд юм юм идэг үл тэмээ юм байна. Мангар арыг авъя. Подросван. Яч тэ хөт. Хуй. Йой йой. Тэгэхгүй 23 arcade edition. Гэхдээ биш шүү. Лит л. Лит байх эсгүй шүү. Бисээ ээлтэй дарсан. Дарал. За манай нэг төсөлд шиг. Уу. За тайвал хамаг. Тэ ихний стрим дээр нээсэн би шүү. Яг царай зүсийн өөрчлөлтөд нөө өөрийнхөөрөө болгочихно гэж би ярьжсэн шүү дээ. Тэрүүгээрөө болгоцсон. Яг тэр билд шүү. Тэ хөгжүүлээд одоо 91-т явж байгаа оверолл нь. Айта. Юу ч. Лай пинг яав. Йоо, ягаад тэнд орчихо? Манго. Э. Би тэр айста ингэ л явж байгаа юм шиг тий одоо. Яаж хурдан өгчүүлт юм бэ гэж тэр тоглолж шít. Өхтөр тоглолж шít. Тэгжинж тэгжвч. Тэгээ VC худалдаж авч хахна. Гисэн ч гисэн тэгэл тоглохгүй бол хөвчихгүй шít. Тэгэл өхтөр тоглолж шít. Харин царцангу 24 визитэй байл атрибут нэмээ тоглож болдог болчиход байгаа. Харин. Нэг үгүй. Үгүй байгаад ч болчихсон шүү дээ нэрээ. Болог.
Хөөхтвэн. Аа, алтаа ицсэн ч. Бой тахтгүй бүлт гэж байна. Би тэгж байгаа FIFA тоглоё гэж бодож байгаа бодож байгаа. FIFA-гийн seasons тоглож stream хийнэ гэж бодож байгаа шүү. Би ингээд цацдаг бүлт дээсэн бод ингэж орохгүй шүү. Бүр цацдаг ч хөөрээс юм. Цацдаг ч юм. Тоглоор ерөөс ордгүй бүлт дөө. Магараа шалгах. Энэ хоёр талд хоёр төв байгаа. Алийг ташхаа гэдэг вэ? Дундаас талцгаж өгч байна нэ. Ой, манай мангараар залаад ороод ирсэн. Ее! Баасчдаг ба шүү дээ. Согон дагуулх гэдэг юм байна. Парк төр пласку тоглож болохгүй. Шин амар сонио хөнгөнд аруулдаг болчихлоо бүр. Хурдан даруулад нь тий. Амар хурдан даруулчих. Энэ үүсэл энэ crossplay гэж байдаг болсноос хойш ингээд байгаа гэсэн юм. Match юм уу мангар харна. Crossplay босож юу авч байгаа юм авч байгаа нугасаа. Оо. Дөрүнч мөрөлдө сүйд ордог хэвэрэ мөртлөө. Шил дөөр. Харин тийм. Шил бүр өөр очилаар нь. Би сая 2-3 алдаад байнгын ингэж өөрчлөгдөж байсан. Сая бодон бодон хурдан давсан баг. Сая апдейт гарсан юм уу тэгээд? Гүү. Зүгээр ингээ байн байн гинт гинт ингээд өөрчлөгдөж байгаа. Зүгээр тийм ба. Тийм. Гол нэг crossplay байгаад байгаа болохоор зүгээр. Тийм. Амар хурдан дараалчих чинь. Энийг нэг янзлах байлгүй дээ. Харин янзлахгүй бол одоо ингэж. Харин тийм. Спорт юм шүү. Тэтгчнэр нь ингээд амар хомбооччих жоо. Тийм. Огтгүй үйдээ гэж амар хомбоо. Ээ хүр ээ хүр оццоо оццоо. Тэгээ хоёр гурав шидэж тавчиж нэг өгтөв тавчиж. Төт. Хаун ёо. Залаад орж байгаа тоож байгаа оо чим таалан. За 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 шаашаа гэл. Ачаач. Хамгасаа. Бокс чи шахаа том ич. Ээ би иргсээр байт. За за уцаа ирц ирц ирц. Зүгээр зүгээр ирцэн шүү. Банк хараг авчлаа өөрөө би. Хамгаалт алдсан шүү. Найс. Ой. Гора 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 гарг. Ой надад. Харж. Сайн авчсан байж тээ. Аа алгач. Ани чинь таамаа явахгүй мө. Зүс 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 тиний зүс тамаг. Орло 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 орло. Ее алтцсан. Ее төрүүлээд алтцсан. Яри яри. Одоо дахиад та боо юм бас өгөхгүй шүү дээ. Төрөөд авах шүү дээ. Одоо тэ өөрөө тогчсон шүү дээ. Хай хари вэ хари вэ хари. Гац болчихот на. Дахиад алтц тер. Өөртөө таар. Тэнд бол тааруулахгүй юм аа. Арай л хурдан дараадах юм да. Савнал. Энэ бараг бүгдийн шил тавхаха. Би оруулах харуулаа юм даа. Би оруулаад хараадаа байна шүү дээ. Яа, зүгээр л мэдрэмжтэй юм шүү дээ. Яа, яа. Гагдах юм бол мэдрэмжтэй үйлчлээ. Түр уцаар ирчихсэн шүү. Sorry. Яна байна ойлоо одоо ингэ. Хоёр серверийнх нь хоёр алдаа нөгөө төлөв оруулаад гэдэг. Blacktop та яг адилхан. Муу муу. Ашгүй алдлаа шүү. Өөргөө тахтал. Blacktop та тэгвэл адилхан бидтэй л гэдэг. Адилхан адилхан. Бүгдээр дээр адилхан шүү. Хөл бүгд адилхан шүү дээ. Хоккей тоглож байна шүү. Аа гэтлээ. Хм.
Энэ сомоо өгдөн штэ. Одоо тэр л болчихлоо. Йоо гэдлэх юм. Ой манай магаар авч явчин дэр юу ч юм. Таа мэдэхгүй л. Сэтгэл санаагаар унж байгаа юм уу? Яаж вэ? Гүйл. Аа. Хо. Аа, цаагаан юм шүү дээ. Энэ бол хэцүү байна юм шиг үгүй нь бол. Хүний нарахаар аадчих. Мачи. Яа. Аа, энэ бол амархан анимаш. Аа, тэр. Тэр ч одоо GT Toro. Тэгээ энэ зүгээр ер нь тоглогчийн төрчлөг л да. Яа. Олон жил дилей мэдэрлээ. А за за. Ана манга бол нэ. Тэгээ Винтерс дээр баг хэмжээний жоохон гацалттай тоглож байгаа. Лагтай. Йоо, Австрал серверлүү тоглолтог бид нар. Манай Starboy Байна 2 тэнд байгаа. Тэгээ удахгүй 10 сард би Австрал очино. Яа, дилейг тоглоно. PlayStation дилейг үү тоглоно. Алчгнаа хүмүүс юм уу? Яг боломж байвал тэр үед бас гоё юу явал те стрим хийвс гоё л австралиас пис оо том байна те байна гана боёгаар дурсан гараад хэвэл гоё юм шиг бас тэгж яач хийтээ нэг камер хөдлөгөөд байж болохгүй юм аа тэг камерын нэг хөдлөг хээ хөө нэг болчихгүй юм Шаг. Шаг дээр австралд байгаа шүү дээ. Цаа чи гэдэг дөрөв тоглоод байна тий шаг. Камераар ээжгээ дууцчих гэж байна. Аа дабл XP ажилчлаа шүү дээ. 30 минутын дабл XP. Тэчгүй шүү. За нэг гейм явчаа. Тэгээд стримээ дуусгахгүй. Дахиад нэг гейм явчих уу? Стрим үзэж байгаа хүмүүс юу гэж бодож байна? Та стрим нэрээ хадгалж шүү гэхдээ нэрээ. Стримнүүдэд хадгалж байгаа. Дахиад виси амаргүй бах юм. Арай л их виси аваад. Харин тийм ээ. Хилч нэг аваад, хилэхгүй нэг аваад. Хилч нэг аваад, хилэхгүй нэг аваад. Виси энэ. Дуртай юм да тэгээд одоо. Тийм ээ. Ямар арих тарсан бүгд зарж байгаа шүү дээ. Тэгээд арих тарсан дэрн зарсан ч ах тээ. Нэг хүний эрхийн асуудал шүү дээ. Ер нь олсон мөнгөө юунда зарна. Яагаад гинт өстө нар стрим дээр амар уус төрчихсэн. Хүний эрх мөрх ярьж ирсэн. За, Purple-лог болсон шүү. Энэ шоугийн кист юун кист юм бэ? Шоу Байна 2-ын кист. Яг адилхан ирх кист шүү дээ. Комс юм уу? Бороос нөхсөн үү санаас. Тэгж л та. Аа муу гадаахгүй бай. Гой харагддаг гот нь асуучаад. Йоо ямар юм бэ? Бүгд 40, бүгд гол. Стримээ дуусгачдаг байж тээ. За үзье. Наа сайн байна. Авсаа. Байна гуд. Хамгалц. Ара суутсан. Суутсан ш. Яа, амцсангүй. Оо гой. Тасанаа тавцтай болохоор. Сэт тасаар. Тасанаа сэт тасаар. Нат тара суут. Натруу. Орцорч. Йоо!
Яваа. Яа, энэ ямар амар тахгүй хөдлөхгүй шүү дээ. Харин тийм ээ. Компьютер. Гой. Аа. Гой минь надад юу юм бэ? Бүгд мен ту мен. Айлын холбогчд ирэх юм байна. Байна уу шүү. Окей, мен ту мен. Ай. Мен ту мен шүү. Байна бит хоёр юм шиг. Тэх юм уу? За за. Амжихгүй байгаа даа л та. Хамгаалж шүү. Тат болох юм шиг. Гой. Яа. Па. Манга сумаа ахна штэ манга. Хисё. Йой. Амир юм нөө. Мачи. Төв төвөнд ороо суулсан. Төв застаа нараа. Тэгс харин суулгаад. За застаа нараа удаад үзлээ. Йой. На таараа нам. Тэгээс. Тэгээд застаа нараа урагч юм шиг. Мачи. Эй. Йой. За хамгаалаа хамгаалаа. Оо энэ юу вэ? Мент юм байна. Мент юм. Тэр булан миний үн юм уу те? Тэр үг нь миний үн биш шүү дээ. За за. Аа. Тэр булан хэнийх юм бэ? Авчил та. Миний миний юм. Окей. Би байна байна номер нэг юм. Миний. Аа за. Nice. За гоё шүү. За 41 ч авсан. Та том дээр ахаа. За харин тий. Том нь бас сайн шийдсэн. Заслон туссан шүү дээ, тийм ээ. Аа яа. За одоо байр. Ямар сайн юм бэ. Заслаа та тоглочлоо. Одоо байр л шүү. Окей. За одоо байр шүү манай хавцад. И. Яй. Чаарч байгаа түрүү тест аа. Дээш явуул. Хараад. Гүй цаг байхгүй шүү дээ. Цаг тасчихсан. Миний цаг дуугардаг юм аа. Цагаа дуугарч чадчих таа юм байна. Байр байрдаг байна. Окей, байранда байранда. Алахгүй байна. Амайны алдах юм. И хойлог үтсэн. Манга барьж үү. Гой. Найс. За байр. Хамгаалчмаа л. За байр байна да. Энэ ара энэ хий байна. Тэр жам чинийх вэ? Харна нартын. Байр штэ байна. Атан гүсэн. Гой гой гой. Аа. Аа. За. За байр байр дгүй. За би баар мөр баар. За. Аа. Орчсон ш. Химх цас. Аа. Группер сороо авчлаа. Тэр талд нь байна гарч. Одоо. Хоёр байр үү. Ой, бай. Тэвэ. Ит тавч. Тоо. Бага, бага, бага. Галт толчч. Хм. Манго гуй, манго гуй. Хоёо. Одоо хоёр гаргаж ирсэн юм байна. Гаргаж ирсэн. За, хоёр амаа. Аа, одоо зүг шүү. Шилээ. Сайн. Хоёо, хамгаалц шүү. Найс.
Аа наа чи хаан залан чи тэр талд нь чуу нь эсрэг талд нь. Ачаар ачаар тийх ковер оруулаа. Аста. Алисо. Найс. Эсвэл скуд хамгаач. За дахиад ганц. Эсвэл скуд. Петишн ас, шидэш. Ээ тийм. Аа гой. Ээ гой гой гой. Яа, цаа болсон шүү. За. За бэр. Баруун талта залт юм байна. Ээ тэр. Видео. Шоугу. Гугу гугу. Хойто юу ахгүй юу? Нэг нэг талаад ахгүй юу? Гой хамгаалт. Яг л хийжснараа л юм. Аа, тусалцаа ачнас. Одоо энэ нь хоёр талаа давна, ингээд давна. Тий. Чи даахгүй байхгүй зүгээр яг аль талд нь заач чи тэр талд нь чи байна. Гоё штэ. Гоё. Кич. Байн. Woo! Nice. Йой. Энэ баг Австралиа хамгийн сайн баг баха. Энэ сервер. Бид нэр. Тийм баг. Манай өлтөр хэлсэн. Энэ нөгөө миний юунд өдөг нөхдөг. Үгүй. Тэд яагаад өгч вэ? Аа. Гүй цахар. И. Nice. Хой хой хой. Гараа гараа. Доош орч хаха. Доош ор. Найс. Амар гоё. Би. За. Энэ манай сервери хамгийн сайн баг. Одоо энэ би авах шүү. Аа. Аа. Одоо яг энэ дээр баянаа та хоёр солигдно гэсэн үг байхгүй юу? Ер нь бол. Ер нь бол. Бөмбөг нь зүүн талдаа зааж өгвөл баянаа тэмдэг гарна гэсэн үг байхгүй юу? За одоо аа за одоо ээ зүг одоо ахгүй доошгоо гүйлгэж баха хамгаалц юу яг үсэрсэн шттэ байгаа юм яг дэрсэн чи матч яа одоо л байра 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 байранда байранда Гацца. Шоу. Матчи. Найс. Тааштай. Та бэра, бэра. Одоо та хоёр. Одоо та хоёрын хамгаалт болж ш. А цоц байна. Айда тэгэл яах гэж вэ? Ээ. Тэгээ солихгүй шүү дээ. Нэг л байхгүй шүү дээ. Цэн бол дахиж солихгүй байхгүй. Би холбогчийн дагчин шүү дээ. Бүр алдаад байгаа юм баг. Зүгээр дагчин. Алдаа гэж санаа дагчин. Анхнаас нь ихтгэл тооёр тэгж болох шүү дараа нь солихгүй байхгүй. За. Ээ болгочаа. Төрөө хоёр тогтсон. Одоо энэ удаа тохионд явахгүй байх гэж байна. Тохихгүй явцгаач. Тогтдог байж. Хм. 3 секунд. Болгоч. Яг 3 секунд болчихсон чи яваа. Байнашра, байнашра. Гой. Ээ, гой шүү. Найс. Байна гой шүү. Бэжэр. Ишти. Хүч. Гой та. Е.
Мачи. Гоёмгас. Самбраа уя. Чара чара. Самбраа очи. Одоо би гал яваа. Тор тор тор. Бага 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 зүгээр. Би худлаа цай өгөөд байгаа шүү. Ий тэнд. Я хоорой майта. Ойлгоцсон та. Мачи. Хойто. Тэдэ хашта тавтаа. Баруун. Чевчээ орой. Доор байгаа байгаа. Доор санаа зовлтгоо ш. Тгүүл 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 шүү. Маш рүүдрээ тавцсан. Тангуул. Ямаа. Усад. Үт доор та. Аа гоё штэ. Бага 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 зүгээр. Орд. Ээ тац. Ма. Байта. Янц. За, энэ дээр нугаш. Хац хац. Аа, ардна. Гой гой. Гой хамгаалт шүү. Гой гой. Манга гуй, манга гуй. Наа өндөр чин байгаана. Тооцно. Тооцдгүй яа тий. Яа. Баасар. Тооцсон. Аа, стыд нэг хоромж анхаарал алдаж болохгүй амар тохиолдолд болч. Аймаа. Бүмбүгээс хүмбүү. За, баярлалаа. За, хааш нь баруунтай. Хааш нь бол. За, авсан. Будгаа авсан. Тэр төв дээр бой өөрөө шилжсэн шүү дээ. Хм. Доош орсон авчихсан. Хм, стой. Байнагу. Байнагу. Ой. Ой. Я амгачсан. Төвн шидэн, төвн шидэн жоохон. Яахгүй. Тэг ортош. Яах вэ? Би гарах юм уу? Үгүй, үгүй, үгүй. Та дөрөв. Үгүйстэй хань те. Байнад хэлчихэ. Байнад хэлчихэ. Аа шит. Оо. Начи дүмитс ийм хин дуртай юм биш. Манга гуд. Дээгүүр. Аа, цацаа. Йоо. Найс, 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 найс. За, ошо. Ойгоо, дүмит хоёр тал гоош. Хайс төдөө. Байлгаа явсаа. Байна явна шүү дээ. Зүгээр юугаа тэнцэнэ өлтчихсэн шүү. Надад таа яаш болох чинь. Гоё. Аа. Чолгуй, чолгуй. Гоё. Энд дэр бой жоохон тустай шнэ, тустай. Тусан тусан би байга. Харж байгаа. Хоё. Банга гуугэр. Эй. Үтс. Ихтэй. Энд ихтэй. Энд чинь. За очлаар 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 очлаар. Тарцаа. Аа миний бара. Sorry. Явуулсан. Наа. Яанц. Та амгалч. Ээ. Би бүр тэгэл яхаа. Миний тал зүгээр. Үй. Зүгээр арчихтай юм болохгүй. Оо, ихтэй. Гүгүгү. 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 Одоо.
Мачи. Аа. 16 хувийн ковер орсон шүү дээ. Түгүү шүү. Таг ажиллаж. Аа, үгүй шүү дээ. Ууе. Оо, come on. Авич, хүү. Бот төр үссэ. Юу гараар үссэ? Тэрэг. Ээ! Аа, наш. Сайн төв бэ нөө, амар төв бэ наач. Сайн төв миний алдаа биш, тэний алдаа бай. Гойдо. Гоёо. Наад чи чил нилээ идэг төв биш үү? Амар өндөр. Асан цагаар дурдаа. Эзээч хөдөл шидэлт юм биш төвлөрч хийж байгаа үг шүү. Энд тоглолт дээр төвлөрөх хэрэгтэй байна. Тийм. Эзээч. Наа нэг халтрахал юм бол наад чи хоб байл менюсыг бариад байгаа шүү. Тийм. Гоёо. Авсаа. Хоё. Янц. Андар андар. Наач том уу намх ядарна. Гоё. Наа тахаа жоохон зовоочих уу. Би зовчих уу. Хас хас. Тундаш тундаш авах. Ондоо саа. Хашоо. За. Сайн шүү. Буцай, буцай. Эвгүй утсан шүү. Гоё. И. Нэг бач бач. Гуруу цэвэрлэх гэсэн дээ үгүй ээ. Харин зүрлэг байсан. Тий. Зүрөөд орчих. Хар шаж. За, зүгээр зүгээр зүгээр. Тэг чи яхыг доор байлгах уу та? Дахиад яач. Намаг байл. За. Зүгээр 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 байх шүү. Гой гой. Одоо оноо гав. Явчихлаа. Тэгвэл чинь 13 шүтж байгаа юм уу? Байна. За. За амгалч. Нуурсан 3. 2 амгал. Гоё. Гой гой. Яа! Ямар зү юм бэ? Жохон зайгчлаа тий. Жохон зайгчлаа ш. Ямар зү юм бэ? Мангагүй. Nice. Төвс таам уу зүсэрч ш. Гад бит ус хаах хэрэгтэй шүү байна. Тэг коортан над чамаагүй. Гоё. Nice. Байна батан дугаар шүү. Яа! Аура. Яа хөөр. Зич талтаа төрөхгүй. Зүрцөө бисэ. Яа. За 3 хоно болчих. Най даа. Яа, тэр хамгаалах юм аа боо юм толтой. Сайн дэгэн. Тохтоод нэрээс авах. Хайзуур тогтчихогоод. Тэ, за та 3. Систем маслуу наваад тэгээд тоглол. Чи орж ирэхээр 3 талаасаа гүйдсэн л дээ. Байнагүй. Тэ кофт ташнач. Хоёла пик энд ролла үзэхүү. Оо манайхан. Чи дуудах уу? Тасла тавиад чи дүүд одоо болох байж та. За зөкё. Хоёо штэ. Байна. Түр зүг ардаа ишнач. Алт алтсан алт алтсан. Тайрч гарахгүй бол. Яа, за. Бара. Тэ бага бага. На тат нэг аргач. Яаж хийж байгаа та? Хатаа эсэ. Уй! Ее! Воронт. Оо, зайл. Сга. Воронт төлөгчлөө. Заслаа наха. Заслаа наха. За.
Гойдо. Баяжтэй. И. За зүгүр зүгүр хамаач хамаач. Яа, энэ юу гэрэлтэй. Матч. Я традын. Байна талар. Я хаан засах юм. Тэндээ хэлэхгүй бол чамай дагаж очиод тавихаар дими хоёлоо цаг алдчихад байна шүү. Авар авар. Найс. За хамгаалч. Зураасны гадна л засчихв. Тэгээд тий харин тий. Тэгэхээр баруун хэсэгт нь юм уу те? Тий, яг л засчихтаа. За хамгаал юм. Оо, за окей. Намба. Нэг нам. Хан цараа сүрүүлэр. Гой гой гой. Ха. Ядрал. Харин тэгээд энэ тэгээд энэ. Хурдан орохгүй байгаа юм шиг. Аа. За 3 оноо. За. 3 минут. Шоро. Аваач. Уу яваач. Йоо. Яага шийдэв. Бүгэн сая бүр тань шид. Дохоод нэг эвгүй. Ээ тэрийг. Аа, дохилдэг эвгүй болцсон. За, боломж байгаа шүү, байгаа шүү. Тэгтээ дохтоо шидсэн. Эй, хүнтэй. Гоё. За, 6 оноо биш те. Яг нь 6 оноо. За, тэгээд очих юм. Бай, портал. Я. Амгаад. За амгаал амгаал. Зүүн бүлэн аваа. Хоёроо чамга аваад дуртаг гараа. Оо гой. Гоё. Айнаас болон гоороо. Гурлуугаа. Гоё. Гой гой гой. Хоёроо чамга авч байгаа мэт чи цаг байна зөндөө ш. Тэ. Янзе. За хамгаалч. Хамгаалч. Манай бонус юу вэ? Хатагаад. Хууд яана. Яс хамгаалч. Хамгаалч. Хамгаалч, хамгаалч. Ойр хог, ойр хог. Ая. За шидэлт. За гой гой. Сул 2 оноо л байна. Янзе. За байна хамгаалч болж байгаа шүү тэ. Энэ бодлоо. И за зүгээр зүгээр хамгаалч хамгаалч буцаа байрна да. Алдаа алдаа яа гоо. Гурууч. Агаарууш. А чээ тавьжтэй ягаад. Аа гой штэ. Нэг таа мэдэх. Ганцхан байгаад. Хитүү бол цацсарч байгаа. Төвнө гарангуут мийг үуч хийсвэл. Оо. Оо. Яа. Амц шít. Амц амц. Аа, маш. Маалтай.
За. Хай. Мачи. Байтаа. Алтаа. Би алтаа гэж болохгүй, тав алтаа. Хигэрэ, хигэрэ манайха. Хайлч болоо. Энэ 15 дээр алтаа гэж болохгүй биш үү? Би бодаг ахуусаар авахгүй шүү. Аа, наа наа чи ямар зүйл вэ? За, 3-аас хийлээ. Нэг нь алтан да. Наадгүй. Оо, наа чи. Тэрүү алтан шүү. Тэрүү алтан. Та юм байгаа үлээ. Бага. За. 10 секунд. За, 3 оноо. Либер дээр. Заслаа тоостой. Спам. Заслаа тоо, заслаа тоо, спам. Ай. Йоо, ямар төв юм. Юу юм бэ? Яа, ямар уха. Самбар авах гэж байхгүй. Самбар авах. Бах тоох. Бах. Сайн төпс. За, алдаа алдаа. Зүрүүдээ алдаа алдаа. За, та нарыг яаж таачих вэ? Манай та юм бүү. Аа, манай та юм тийм үү? Бага нэг. Будга, би будга хоцор авах шүү. Байдан, байнаа, хоошо. Аа, таа. Миний яг үгээд чинь. Энд нь бүлгийн замын таслах та. Наач. Энийг шидүүлмээр байгаа байхгүй юу? Өөр хүн тийм. Бүм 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 өөр байгаа. Би шамаг нааша, нааша хоошо гэдэг чинь. За. За, хав. Зүгээрээ. Дараа гэр дээр хоошо шүү зүйл байна. Гурван шидэлтийн орлого авдаг. За. Юу байгаа юу? Аа за. 6 7 секунд яваа. За, сайнх шиг шүү. Байна баг өөр шидэх баг шүү. Тэгээ хүнээ. Буцаа. Ээ! Хаг мэсэн шүү. Тэ буцаад байхгүй болчихлоо. Нэг таасаа. За за. Аа. За. Тэндүү цай тайм чис. Амар баг байсан. Амар багтаа тэтэ сайн тоглосон шүү. Эй, хоцхой байсан юм аа харин тээ. Аа. За, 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 за. За, за, за. Стрим үзэж байгаа хүмүүстээ нэг иймэрхүү байна те. Нуу subscribe subscribe дарж амжаагүй хүмүүс байвал дараарай. Like, mic-а дараарай. Тий. Тэгээ стримээ өмнө хэрэгэ дуусгая. Нөгөө нээсэн build маань ямар ч зү үргэлжлээд ийм болоод явж байгаа шүү. Тэгээ удахгүй Майк карьер дээр би юу яах вэ? NBA аваргын төлөө тоглох бах. Тэр үеэр бас нэг стрим хийчихье гэж бодож байгаа. Тэгээд энэ үргээд стримээ дуусгая. Хамт байсан бүх хүмүүстээ бүгдээрээ баярлалаа. Баярлалаа. Хамт тоглосон хүмүүстээ бас баярлалаа. Шоу Манго, Starboy, Байна, Big Jitty бас баярлалаа. За, тэгээд бид хэд бол одоо ингээд үргэлжлүүлээ тоглолоо зүгээр. Тэгтээ стримээ бол дуусгалаа. Peace. Bye-bye. Bye-bye.